Сайн байцгаана уу, эрхэм үзэгчид ээ. Сод Монгол группээс эрхлэн явуулж байгаа 80 тонн шатахууны унах шоу нэвтрүүлэг эхэлж байна. Надад дөрвөн асуулт байна. Харин та бүхэнд 80 тонн шатахууны карт байна. Эхний асуултыг харцгаая. Сод картаар шатахуун худалдан авахад литр тутамд хэдэн төгрөг хямдруулж болдог вэ? 20 төгрөг, 30 төгрөг, 40 төгрөг, 50 төгрөг. Цаг явлаа. Тийм ээ, зөв байна. Сод картаар шатахуун худалдаж авахад литр тутамд 50 төгрөг хямдруулж болдог юм аа. Одоо бид хоёр дахь асуултыг харах гэж байна. Сод Монгол шатахуун түгээх станцаас бензин авахад нийт үнийн дүнгийн хэдэн хувийг сод картандаа хуримтлуулж болох вэ? Тэг хувь, 1%, 2%, 3%. Тийм ээ, нийт үнийн дүнгийн 3%-ийг та сод картандаа хуримтлуулж болох юм аа. Бид одоо гурав дахь асуултыг харах гэж байна. Эдгээрээс аль нь сод картын давуу тал вэ? Хямдруулдаг, хадгалдаг, шилжүүлдэггүй. Хямдруулдаг, хадгалдаггүй, шилжүүлдэггүй. Хямдруулдаг, хадгалдаггүй, шилжүүлдэг. Хямдруулдаг, хадгалдаг, шилжүүлдэг. Сод Монгол группийн сод карт хямдруулдаг, хадгалдаг, мөн шилжүүлж болдог юм аа. Одоо бидэнд хамгийн сүүлчийн супер асуулт үлдлээ.